Энтэй ижилсэн хөтөлбөрийн мөнгийг эжнэр баг хэмээн ийм хөшөөмжөж байгаа л төрт ажиллаж байгаа зарим албан хаагчдын цалингаар амжирах боломжгүй байна. Иймээс орон нутгийн нийслэлдэх төрийн албаны ижил төстэй байгууллагуудах цалингийн хэт ялгуурлалтай байдлыг арилгаж төрийн нийтлэг үйлчилгээний албан хаагчдын цалинг эхний эмчинд нэмэгдүүлэхээр тооцоолжээ. Улсын хурлаас төрийн албаны шинжилгээг бүх шатанд цогцоор нь хэрэгжүүлэх зорилтыг дэвшүүлсэн энэ хүрээнд бүтээмжид суурилсан цалингийн сүлжээг бий болгож төрийн албан хаагчдын нийгмийн баталгааг хангах болон хариуцлагыг бүх шатанд нэмэгдүүлэх чиглэлээр эргэцүү шинжилгээ хийгдэж байна. Зовлцтын үеэр Жаргалан сумын төрийн албан хаагч цалингийн суурийг нэмэгдүүлэх, залуусын нийгмийн баталгааг хангах, хүний нөөцийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байгааг хөндөжээ. Үрж байна. Ерөөсөд өгсөж байгаа шин төсөлтөө хүүхэд авъя гэж байхгүй, цөлөрч хангалтгүй одоо байгаа энэ цөлөрч одоо үйлчлэгээний ажилтан гэдэг хүний нөөцтэй баг аймгийн хэмжээний хүн одоо дүүцэх одоо хүн амд одоо үйлчлэл үзүүлж байна. Алтар газар хаглаад техникээр хаалцдаг нөгөө малчны мал нь гол руугаа орох гармыг хаалцдаг тэнгууд нөгөө малч маань их хажиж байна. Энэ сум бас газар тариалгын нутагч хийсэн малчтай бас нэг тал руу нас хайж болмааргүй байна гэдэг. Мөн орон нутагт эрүүл мэнд боловсролын салбарт хүний нөөцийн хомсдол нүүрлээд байгааг нэн яралтай шийдэх шаардлага байна. За улсын хурлын дараа зандан шатар төрийн албан хаагчдын цалин 2 үе шаттайгаар 7-р сарын 1-ээс нэмэгдүүлэхээр тооцоо судалгаа хийж байгаалаар мэдээлэл өгчээ. Бусад салбартай харьцуулахад цалин хөрс нь харьцангуй бага салбарууд болох соёл урлаг спортын салбарын төрийн албаас болон төрийн нийтлэг үйлчлэгээний албаас баг хорооны засаг даргын цалин өсөлтийг 15-30% нэмэгдүүлнэ. Нийгмийн салбаруудаа ихэнхийг нь гүйцэтгэлийн үр дүндээр суурилсан удирдлага санхүүжилтийн зарчим руу шилжүүлж байна. Дандамаа 2000-аас дээш хүн амтай, хамрын сургалт нь 200-аас дээш хүүхэдтэй сум сургуулиуд бол амьдрах орчин дээрдээд явах юм байна. За нэн тэргүүн төрийн нийтлэг үйлчлэгээний албан хаагчид хамгийн бага суур цалинтай тухайлсан салбаруудад энэ бодлого чиглэснээр хит ялгуурлыг арилгах гэдгийг тодтгон хэллээ. За үүнд нийт 60 мянган орчим төрийн албан хаагч хамаарх юм байна. За улмаар 10 дугаар сарын 1-ээс нийт төрийн албан хаагчдын цалинг тодорхой хуваар нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. За энэ нь ойролцоогоор 1.80 орчим төгрөгийн төсвийн ачаалал үүснэ гэж тооцоолсон байна. Дээр нь энэ үндэсний хэмжээний бодлого зангидд суухад жил болгон 15 сая